in your dream, Yowie. DB, I think I'm not sure if he's standing in. He is gonna be in the off lane. I'm not really sure how good he is on the role, but it is gonna be very fun to see how well they work together, because these are some strong players, but executing in this kind of a game isn't gonna be easy. I'm really looking forward to see if they can make it happen. We are gonna get some action, most likely. From half of the map. See what's going on there. We see some mirrored obs movement as well from Army Geniuses towards the top side, splitting it half and half. За Neon Atomic бол Army Genius-ийн Best of 2 цувралыг эхний тоглолт эхлээд бэлэн боллоо залуусаа. Тэгээд Neon Atomic баг бол Neon багийг оролцож орохоор болсон байгаа. Яагаад гэвэл мэдээж Neon багийн roster shuffle-аас болж юм шийдвэрт хүрсэн гэж бодож байна. Тэгээд ер нь бол Opinion баг бол нэлээ хэдэн удаа roster shuffle хийсэн. Тэгээд Emery бол буцаад багтаа нэгдсэн юм байлээ. Army Genius багийн өвдөх юм бол Narma буюу Hustler маань бол байхгүй болчихсон байгааг та бүхэн анзаарч байгаа. Бас л roster shuffle хийсэн гэж бид үгнээд байгаа. Army Genius багт бол Yobi нэгдсэн юм шиг харагдаад байна. Ерөнхийдөө TNC багийн бүрэлдэхүүнүүдээс бол бас нэлээд нэгдсэн юм шиг харагдаж байгаа. За Бариц болон Морхлын бол нэг лейн дээр явна, дээд лейн дээр. Драфтыг нарах юм бол Neon талаас бол Naga Siren, Task, Tight Hunter болон Enchantress Hoodwink гэсэн баатруудыг пиклсэн байна. Харин Army Genius баг бол Beastmaster, Mirana, тэгээд Tiny болон Rubik болон Morphling гэсэн баатруудыг пиклсэн байна залуус минь. Middle lane дээр бол Taskar болон Tiny гэсэн хоёр баатар явах бол миний өвдөх юм бол Taskar-ыг лейнд ялчбах гэсэн дүгнэлтэнд би хүрээд байгаа. За энэ тэмцээн дээр бол та бүхний хүсээд байсан. Тэгээд Дэлган бол оролцож байгаа шүү бас. Дахин хэлэхэд бол таа байна. Доод лейн дээр DB Jokam хоёр явж байгаа юм байна. Jokamыг ерөнхийдөө Nigma Galaxy Seed байсан гэдгээр нь бол мэдж байгаа. Тэгээд энэ тоглолтын дээр бол Army Genius багт бол нэгдээ тоглож байгаа юм байна. Тэгээд Аслыг юу гэх юм бол харамсалтайгаар одоогийн байдлаар Army Genius багт бол үзэгдэхгүй байна. За би сум өгөхгүй. Гэхдээ зүгээр аль багийг нь ялна гэж бодож ин гэвэл би Army Genius баг гэж багийг л ялчих юм шиг л санагдаад байна шүү дээ. Morphling гайгүй Privilege явуучих юм бол V4 Mataka 20 дугаар левелийн тайлантн дээр аваад Нагагийн эсрэг тоглоод авах боломжтой. За First-лүүдийг бол Бариз авч байгаа юм байна. Энэ ордер юм хандсамжтайгаар. За Army Genius баг бол Yowie нэгдснээр тэгээд carry role дээр бол энэ ордер юм тэгээд carry role дээр тоглож байсан DB-ийг өвдөх юм бол offline role дээр тоглож байгааг бол та бүхэн мэдж байгаа. Өмнөх тоглолтын дээр бол тэгж тоглож байсан. За Middle lane дээр бол бүр 2 левелтэй авалын авчихсан Tiny-гийн хувьд. За би ягаад Army Genius багийг ялна вэ гэж бодож байна гэхлээр шүү дээ. Ийм баггүй Neon Atomic баг шүү дээ. Ерөнхийдөө үндсэн Neon-ы бүрэлдэхүүн болно шүү дээ. Neon-ы 2 дугаар баг гэж би бодоод байгаа. Тийм учраас тэгээд жоохон сул тоглож магадгүй. Тэгээд л ерөнхийдөө Army Genius илүү найдлага байгаад байна да. Бас хоорондын зохицол гэж юм байдаг. Энэ тоглолтын дээр хэрхэн би бинтийг ойлголцож зогсож тоглоноос харцгаая. Бас үзэгдэж харагдаагүй тамирчтай лээ. Neon Atomic багт бол they could just outfarm their opponents, and they're actually not doing it. Okay, Lucify is dead again most likely, but looking at the Naga, I'm actually surprised that Scadalicious. За дахин нэг хил явж байгаа юм байна. Бариц болон энэ ордермийн хослолын амтаар. Дахин нэг Neon харагдаж байна даа л гэж байна. За Naga Siren-гийн өвсөх юм бол жоохон хэцүү лэн яваад байгаа. DB бол маш сайн офлейнрих үүрийг үүсгэж байгаа гэж хэлж болно. Тим ч классиктэйгааг бол шугааг бол та бүхэн харж байгаа. За офлейнрийн үүрэг бол тийм байдаг.
Айдлахын carry-г бол чихээд jungle оруулаад jungle орсныхан дараагаар бол тэр таврыг нь булааж аваад jungle ороод ерөөсө farm өгөхгүй гэх зорилгоор бол тоглодгоо. За мэдээж багийнхаа хэрэгтэй үед нь бол өөрөө space гаргадаг, space machine болж өөрдөг. DB-гс алчглаа л та тэгтээ. 21 гэсэн кил ярьцаад 4 минутанд ерөнхийдөө арми дүнээс баг скорынхаа хувьд тэргүүлж байгаа юм байна. За мэддэр бол Yovi тоглож байгаа. Avalanche болон тоос авчихсан. Тэгээд нэг левелтэй trigger upтай, бодолтой. Ус рүүнийг бол бодолтой тавьчихсан. Бодлын дээр. Нагас хайрын гихчээр бол тэгээд угаасаа ойлгомжтой. Төрөгдөлдөг. Плей хийдэг. Яг л 4 illusion гаргадаг учраас 2-2-оор хуваагдаж явж байгаа. Тэгээд гарамдаад идэг бол за зарим шаардлагатай гэж үзсэн тохиолдолд illusion-гээ явуулчихад өөрөө бол ард нь мипо шиг яваад идэг. Энэ бол миподо төстэй. Гэхдээ illusion өгсөн тохиолдолд бол өөрөө бон гэсэн юм бол байхгүй. За сери дээрсээ бол сум холбогдсон. За рүүтлээд авч байгаа юм байна. Варицыг бол DB go гэсэн байна. Ерөнхийдөө арми жинэс баг монголчууд маань илүү төлхөө дэмжиж байгаа гэж би хөвчтэй бодож байгаа. За яагаад гэвэл ойлгомжтой манай хааслын байсан баг. Гэтэ энэ тэмцээн дээр хааслаа оролцсон гэдэгт бол би хэрэгэлцээтэй л stand хийж байгаа юм бол эсвэл за DB унах боломжтой. Hated бол enchant хийгээд slow хийж гисэн. За DB-ийн хувьд за гайгүй байна. За illusion-гууд нь хөөж байгаа. Нэг illusion-гийн за гайгүй. Бараг л үгөх шахлаа. Гэтэл гайгүй. Гараа явуулчихлаа 9 минут. За Beast Master-ийн хувьд гэх юм бол Helm of the Overlord гэсэн айтмыг авах юм байна. Залуу хөлсөлж байгаа тэгээд ерөнхийдөө Нагагийн illusion-гуудыг цэвэрлээд авах боломжтой. За DB looking for team гэсэн. Нэм тагийг бол яг нэрнийхээ ард бол 100-д өгчихсэн байна. LFT буюу looking for team гэсэн. За мид дээр за telekinesis-тэй авсан. За өөрөө Walrus Punch-д бол зөвхөлсөн. Jokham за өгч байгаа юм байна. Enchantress-ийн ерөнхийдөө enchant хийсэн Centaur-ийн бас ач тусаар нэг килийг бол JG-ийн бол хийлээ. Одоо JG-ийг уншвал үүдээ те JG юм болов. Нэг нь J-ээр уншигддаг, нөгөөт нь ч гэсэн J-ээр уншигддаг. Гэтэ дуудлагаас шалтгаалаад өөр байдаг. За доотлын энэ дэр за Beast Master-ыг бол алж байгаа юм байна. Hit нэг килийг бол өөрийн болгож авснаар ингэснээр кили ярьцаа 3-2 болоод Atomic баг бол тэргүүлж байгаа. Atomic буюу Neon-ы бүрэлдэхүүний 2 дугаар үндсэн баг гэж явах юм болоо. Гэхдээ тамирчдын хувьд гэх юм бол би ерөөсөө баг харж байгаагүй л тамирчид байгаад байгаа. Мэдээж Филиппин гарлаас бол үтсэн ойлгомжтой. Филиппин гаралтай баг гэж ярих нь зөв баг. За DP-ийн хувьд гэх юм бол Wild Axe-аа бүр 3 авчихсан. Мэдээж Wild Axe-ийн хувьд гэх юм бол Ленийхэн крипүүдийг security-ээс гадна бол Нагагийн illusion-тэй deal хийгээд бол хамгийн тохиромжтой skill байна. Яг лейн дээр. За энэ өдөр юм. 2 удаа attribute shift авчихсан. Тэгээд нэг удаа adapt strike авчихсан. Нэг удаа waveform авчихсан. Лейн дээр одоо юм байдлаар бол айгу 9 минут яваад байгаа. Доод лейн дээр бол за гайгүй. За DB бол Wild Axe throw хийж байгаа л тэгэл сайхан крипүүдийг аваал байна да. Яагаад гэвэл боороо аваад бол баг ямар ч хэрэггүй байна. Боорыг нь ерөнхийдөө нухштай болгоод хайчхаж болно. Эсвэл Enchantress уруулаад авчихж болно. За энэ чинь Artizy болсон доо. Artizy-гаас бол гараа явчихлаа. Artizy болж байгаа. DB-тэй гараа авсан бол JJ орж ирж байгаа DB-г бол алцчихлаа. Ингэснээр kill ярьцаа 4-2 болсон. За Avalanche онсон, хойноос нь сум ирж байгаа, сум онсон. За kill бол баг авахаа. За kill-ийг бол Yovi авж байгаа юм байна. Yovi. За TNC-ийн тамирчин байсан. Ерөнхийдөө дажгүй тоглоод байгаа Army Genesis багт бол Army Genesis багийн ерөнхийдөө гарлна гэх юм бол Индонез гаралтай баг байгаа. За Лилканы тоглолтыг ерөнхийдөө асааж байна. Тэгэхээр ерөнхийдөө Лилканы тоглолтыг хэлж өгөх нь зүйтэй гэж би өвдө дүгнэж байна. Лилканы тоглолтыг ял сараатгая заяа. За Лилкан бол 9 цагаас spawn гэд багтаа бол тоглох юм байна.
Spawn-ыг бол би ялчих гэж бодохгүй байна. Дэлганыг л ялчих гэж бодож байна. За DB за унссан JJ бол киллийг авсан. За ягаад би дэлганыг ялах гэж бодож байна гэвэл Spawn бол угаасаа за тийм ч сайн үзүүлэлтийг үзүүлэхгүй байгаа баг нэгдүгürt. За хоёрдугаарт гэх юм бол бүрэлдэхүүнүүд нь бас дахиад shuffle болчихсон байна. За Army Genesis байсан. Bomb бол Spawn teamд бол нэгдсэн. За ийм учраас тэгээд би Spawn-ыг ялагдах гэж бодож байна. За энэ ч оногдсон суманд Yovi, Avalanche тоос хойноос нь Vary зорж ирээд Starfall-ыг хийсэн ч гэсэн тэгээд JJ-ийн хувьд юм бол амьд байсаар л тригger апа шидэд slow үжигсэн бол JJ-гийн хувьд өгөхөд тун ойрхон байна. За JJ за өгөж байгаа юм байна. Сүүлийн клипийг хэрэглээд тэгээд бол JJ-г алчихсан. За Avalanche тоос Yovi дахин нэг киллийг бол хейтэд дээр хийсэн. За нөгөө талд бол Lucify бол Jokami-г алж байгаа юм байна. За Sanctity яасан бэл гэж байна. Энэхэтөө Sanctity-г Ikigai орж тоглохоор болсон гэсэн мэдээлэл бол яваад байсан. Ikigai-ийн хувьд гэх юм бол мөн л ижилхэн Монгол тамирчин учраас тэгээд хооронд бол ойлголцоод дасаад тоглож болох гэж би бодож байна. Sanctity-ийн хувьд гэх юм бол за яг тодорхой мэдээллийг нь би сайн хэлж мэдэхгүй байна. Гэхдээ бол багийнхантайгаа бол өнөөдөр тоглохгүй гэдгийг нь мэдэж байна. Тэгээд Ikigai гээд Монгол тамирчин бол Sanctity-г орлон тоглохоор болсон юм байлээ. Sanctity-гийн хувьд гэх юм бол Монголын баг номер 1 мидлейнер гэж хэлж болно доо. Нилээн авьяастай хүүхдүүдийг сүхэнэ гээд. За дээдлээ энэ дэр юу болох нь вэ? Lucify in your dream-ыг алчихсан юм байна. Ингэснээр киллертэй 7-5 болчихсон. Никаны туртын даваа бол Atomic баг дээр байна. За мэдээлэл энэ дээр ерөнхийдөө DB за багийнхаа хүмүүстэй нийлж байгаа тэр нэг таврыг нунаах гэсэн орлогыг бол хийх байх гэж би өвдө дүгнж байгаа. За Ikigai-ийн мэдээлэл гэх юм бол би тэвд сайн мэдэхгүй байна. Ikigai-ийн талаар бол за өнөөдөр л хамтдаа үзцгээе. Мэдээллийг нь хамтдаа харцгаая. За Yovi за унтчихсан. Ер нь бол бит хоёр багт магт байгаагүй зүгээр стак бүрдүүлж агаад л Face-ийн хитэ тэмцэн гэдэг юмнууд тэр ордог байсан юм да. Өмнө настай хай бро. Face дээр бол тэгээд би яг жоохон 3-4 жилийн өмнө бол идэвхтэй оролцдог байсан. Ер нь бол би багт орох аягүй сонирхолтой тэгээд хоёрт бол амьдралынхаа бараг тал хугацааг зориулсан байсан учраас тэгээд үрмээргүй байсан ч гэсэн тэгээд хоёрын замнал бол жоохон миний сансныг бодоход бол хүндэл юм байлээ. Тийм болохоор тэгээд бас одоо үзэж байгаа үзэгчдийн дундаас амар бүх юмаа золиослол ерөнхийдөө хоёрт орох. Ер нь бол хоёрын карьерийг хөөе гэж бодож байвал бүх юмаа золиослсон дээр л тээ. Мөнгө, цаг хугацаа, тэг гэр бүлийн асуудал гээд дуусах шүү дээ. Yovi-гийн үг гэх юм бол за дахин нэг киллийг авсан. Ингэснээр килл харьцаа 7-8 боллоо. Thinks Баяр Отгонбаатар хай. За буйнаа олсон байна уу гэсэн маань би ерөнхийдөө Army Genesis багийг л ялах байх гэж бодоод байгаа. Хоёрыг ерөнхийдөө мэрэгшин тамирчин болъё гэж бодож байвал ер нь бол зөндөөл их тоглох хэрэгтэй л дээ. Бүр санснаас ч их 24 цагийн 27 цаг магтан л тоглож иж тэгэл мэрэгчлийн тамирчин болох гэж боддоо шүү дээ. Отгонбаатар хай бро. Сөрөг комент бичдэг үзэгчд байсан ч гэсэн тэгээд ийм гоё эрэг үзэгчд байгаа учраас тэгээд яс каст хийгээл байна да. Одоогийн байдлаар бууж өгчлөө. Тэгээд намайг дэмжиж байгаа бүх үзэгчдтэй бол баярлалаа гэж хэлчихье. Та нар бол миний каст хийж байгаа гол шалтгаанууд юм шүү. Залуусаа. Нага strong гэд байсан гаргалгаа нь олцсон л гэсэн байна. Нага ерөнхийдөө strong-ийн хувьд strong гэдэг гаргалгаа нь гэх юм бол би Морлингийг damage build-аар яваад тэгээд 20 level-ийнхаа wave form attack talent-н дээр Нагагийн illusion-гуудыг устгаад зогсохгүйгээр тэгээд ерөнхийдөө гаргалгааг нь гаргаж болох гэж бодоод байгаа шүү дээ. Miku Nakano гэж байгаа юм уу? Тэгж бодож байгаа. Анхуу шанхаа орой минь залуу юм.
За ерөнхийдөө за Enchantress-ийн creepy ерөнхийдөө амьд мэд явуулаад байх дурггүй байна. Army Genesis баг-ийнх юм бол. Мэдээж яа зүгээр хавтай тэгээд янз бүрийн лендер очиод гаргаад байгаа. If you want to get the same amount of farm as the enemies, which means that this tiny can go for his hunt and Ken бүүцтэй хойноос нь бол force staff авах юм байна. Jokam унаж магадгүй. Хойноос нь дэмэжлээд байгаа. За Тускарын Ice Shard блок бол маш сайн байна. Маш гоё хийлээ. За тийм учраас тэгээд бол Jokam-ыг алж байгаа юм байна. Atomic-ийн за Sing of the Siren дарж байгаа TB-т орлого хийсэн. За TP-д гараа явсан. За Yobig-ийн хувьд бас мэдрүү бол буучглаа. Avalanche хийсэн, Toss хийсэн, хойноос нь TP-гийн Wild Access орж ирсэн. За In Your Dream, за Seri дээр дэмэжлээд байна. Seri унах боломжтой. Үхээс өмнө Ravage хийсэн. Гэхдээ Ravage-ийг гарсдахгүй байх хэрэгтэй байна. Atomic багийнхаа. За хойноос нь дахин нэг Toss хийсэн. За Yobig-ийн Unstoppable дуурайд double kill-ийг өөрийн болгоод авсан бол энэ Hate-ийг ч гэсэн алах боломжтой. Хойноос нь V-form хэрэглээд орж ирж байгаа. In Your Dream Adapt District байгаа бол байхгүй юм байна. За Lucify ерөнхийдөө Bushwhack орж ирснээр тэгээд In Your Dream-ийг бол зогсоосон. За thank you энэ хоёраа. This is amazing. This is amazing for Army Geniuses. They would be fine even if they had lost one hero and forced the enemies to use the Ravage defensively. That isn't something. За Nagasairing гихч хэр бол дараагийн айтныхын сонголтоор Manta Style-ыг авна. За гэхдээ миний хувьд гэх юм бол Manta Style-ыг тимч гоё сонголт биш болов гэж бодож байна. За нөгөө л нэг V-form attack talent-н дээр бол ямар ч илүүшин тэсэхгүй. За Daedalus MKBT за хоёр цааштай олчих юм бол бүр Нагагийн илүүшингүүд бол гаргалгаагүй болчихно гэсэн үг. За дээрэс нь Tiny гихч хэр бол Army Genesis багт байгаа. Агним авч байгаа Tree Wall-ыг хийж байгаа. Нагагийн илүүшингүүдийг бол цэвэрлээд авах боломжтой. За Нарманд тоглохгүй байгаа шүү Батука. Аслагийн өвдөх юм бол энэ багаас гарчихсан л гэсэн мэдээллийг манай үзэгчд бол өгөөд байгаа. Гэхдээ бол би мэдэхгүй байна. За Army Genesis багт бол зарим хүмүүс stand-ин хийж болно. За Jokam баригдсан бол за килийг бол хийдэд авч байгаа юм байна. За нэмээд Tiny ч гэсэн алах боломжтой. Yobig-ийн өв жоохон налах хэрэгтэй болсон. За Yovi налаад гарч байгаа юм байна. Ганцхан Jokam-ийн үхлээр ерөөхдөө саяны дэм бол өндөрлөөгүй гэж би найдаж чинь энэ ордрын бууж ирсэн. Yobig-ийн Avalanche тоос хийгдсэн бол Yovi голд нь ороод break-дээс бүжглээд байгаа. За Yovi-ийн өвдөх юм бол голд нь орж байгаад үхчихсэн. За энэ ордрын ч гэсэн гарах хэрэгтэй байна. Ингэж нэгээр ороод байвал нэгээр л унна гэсэн үг. За Seri-гийн өвд гэхдээ Ravage байхгүй. Walrus Punch-ыг сая хийж гисэн. За гайгүй юм байна. За BTS-ийн Albion каст байхгүй мó гэж байна. Энд чинь ерөөхдөө BTS-ийн Albion каст ч үгүй. За Delay өвдөх юм бол ерөөсөө байхгүй залуу маань. Тэгээд ерөөхдөө дотоо ерөөс каст хийх юм бол Delay-тэй болоод байсан учраас би та нартаа Twitch-с шууд хий гэж бодлоо. Тийм байгаа шүү залуусаа. Тэгээд бас намайг жоохон ойлгохыг бодоорой. Зарим юм дээр бас надад цаантаа ханзаж байгаараа залуусаа. Тэгээд гоё реакшнгаа дараад өгцгөөрэй. 91 үзэж байгаа юм. Сая бол нэг хэсэг 100 гарчихсан. 120 30 үзээд байсан. Реакшнгийн тоол бол ерөөсөө 12-оос сэтрэхгүй байна. Тэгээд реакшнгаа сайн дараад өгцгөөрэй залуусаа. Та нараас тийм зүйлийг хүсье. За килийн харьцаа 10-11 гэсэн харьцаатай. Army Genesis баг бол 1k голдны advantage-тэл харагдаад байна. Lucify. За first of авчихсан. За тоглолтын өвдөх юм бол BTS Pro series тэгээд 13 дахь цуврал. За C group stage-ийг бол би та нартаа тайлбарлаж байна. За миний би бол Furi гээд кастер байгаа. Army Genesis болон Neon Atomic гэсэн хоёр багийн тоглолтыг бол би тайлбарлаж байна. Neon Atomic багийн өвдөх юм бол Neon багийн хоёр дахь бүрэлдэхүүн гэж хэлж болохоор тамир шүү дээ. Гэсэн үг. Адилхан Филиппин улсаас гаралтай. Одоо Nigma Galaxy, за Nigma Galaxy Sia гээд хоёр хуваагдчихсан байсан. Яг тэрнтэй ижилхэн гэд ойлгоход бол их буруудах юм байхгүй. Тэгээд Army Genesis багт бол манай хаасла маань харагдахгүй байна.
За тийм байна. За энэ ч Lucify за унчглаа шүү дээ. За килийг бол Jokam авч байгаа юм байна. За тэр оронд бол Naga Sairan фарм цаарл лейнийх нь крипийг гаргасаар л крип кат хийсээр л за баригдсан да. За хойноос нь бол Yowie авилж тос хийж байгаад орж ирж байгаа юм байна. За амжилтаа гэхдээ бол тааврыг авчихсан. За маш гоё энэ Dream play бол орж ирлээ. Waveform дээрээс adaptive strike хийснээр бол нэг киллийг авлаа. Гэхдээ Sing of Siren-д нь бол ерөөсөө өртөөгүй. За яагаад өртөөгүй вэ гэвэл Sing of the Siren хийж эхлэхээс өмнө бол Waveform-ыг хийчихсэн. Waveform хийж ах явцад бол тэгээд унтахгүй байх хугацаанд бол adaptive strike-ийг хийгээд бол хилийг бол авч байгаа юм байна. Маш гоё плей орж ирсэн. Харин Lucify JJ2 Exercise харин байлуу яалаа. Та нэг хараадах юм. За Exercise багийн өвдөж гэсэн ерөнхийдөө хунд дэжгүй шүү. Objectives with that Overlord helmet as well. The top tier 2 going to be quickly backdoored. Easy one to grab. The wave is pushing though, so they won't be able to. Тамирчдын мэдээлэл бол одоогийн байдлаар бол тэмчих байхгүй юм байна гэхдээ. За бейс юм байна. Стандинг хийжсэн юм шүү дээ Exercise. DJ тэгээд Naga Sairan, Lucify. За энэ гурван тамирчид бол Exercise багт бол байсан юм байна. За Yowie-гийн үед за бэлэгтэй гарчихсан. Инрээс хийгээд хүлэх гэж оролцсон үед ч гэсэн. За Mirana унах боломжтой Variz. За бүрийн 3-3 липийг бол золиос хийсний үр дүнд бол өөрхөн амийг бол аварч чадсан. Гэхдээ за Beast Master-ийн Ancient Creep-ийг нь бол амтрахын идэж байгаа юм байна. Atomic Bug-ийнхаа. За Sergi өвдөх юм бол нөгөө л нэг Bread Pact-ыг авч тоглох гэсэн. Бодлоо байна миний хувьд. За маш гоё Force Staff-ыг за Rubric-ийн зүгээс бол хийж өгснөөр за Yowie за амдэрсэнгүү дээ Yowie-гийн хувьд унчихсан. Энэ Dream-ийн хувьд голд нь байгаад байгаа тускаар болж байгаад за Snowball болоо Айшарцгийн тусламжтайгаар бүр 22 киллийг өөрийн болгоод Dominating String бол дуургаж байгаа юм байна. Нэмээд 3 килл хийх боломжтой. JJ-гийн хувьд гэх юм бол за Snowball хийж цаг очих гэж оролцсон. За гэхдээ бол үр дүн ялгаагүй ч. За энэ Dream-ийн хувьд гэх юм бол Mortinger маш сайн тоглож байна. Helm of Overlord-тэй дараагийнх нь item бол BKB юм байна хараа DB-гийн. За K-part за болохгүй байгаа юм бах та. Тийм зүгээр voice chat-ыг бол илгээсэн байна. Снэл бүр get pause авснаа шууд resume хийчихлээ. За hated айгу. За Naga Sairan гихчээр бол за яг л ийм бүлдээр тоглоод байгаа да. Манта авж байгаа дараас нь Orchid босгоод Orchid-ийн хараас шууд Heart of Trask руу rush хийгээд Heart of Trask авсныхаа дараагаар бол Blue Thorn гихч item-ыг аваад тэгээд ерөөдөө Magic Resist гэсэн дэжгүй өндөртөө нэмээд дээрэс нь нэлээд өндөр Strength-тэй бас Agility төрлийн хэр учраас өөрийнх нь Primary байх болохгүй. Тэм учраас тэгээд Mantag авдаг баг. Primary attribute гэж явуулдаг шүү дээ. За Naga Sairan-гийн хувьд гэх юм бол primary attribute-ийн хувьд agility гэж явуулдаг. High Hunter-ийн хувьд гэх юм бол strength гэж явуулдаг. Rubric-ийн хувьд гэх юм бол intelligence гэж явуулдаг. За primary attribute өндөр байх тусам бол base damage нь бол нэмэгддэг баатрууд дээр. За Void дээр Butterfly авах юм бол өөрөх нь base damage нэмэгдэнэ гэсэн үг. За Jokam за унж байгаа мэн JJ за киллийг бол амжилттай авсан.
Тускар мэд шүү дээ, тускар мэд. За гэхдээ бол Aegis байгаа учраас Army Genesis багийнхан бол ямар нэгэн зүйлээс айгаадах шаардлага бол байхгүй тэднэрт. 30 seconds until he's going to be back up again, and MLS has also run its course, so Army Geniuses can't really set up for an instant fight either. За сери чи гүгээд лага. Вред пакт хасааж болно. Сери вред пакт гарах уу? За гарахгүй юм байна. За хитти үүдэх юм бол Force Staff авчихсан. Дараагийн хэд нь бол Drum of Endurance юм байна. За Varys Lotus авах юм бэ нутахгүй. Ерөнхийдөө Arcane Boots авчих юм бол Lotus-оор авахд амар амархан болчихдог гэж би боцог хөвтөө. 1600-аар ринг авч байгаад л тэгэл Plate Mail 1400-аар аваад тэгэл Lotus-оор босчихдог. За Arcane Boots бол Dissemblate хийгээд тэгээд 2 хуваагаад Energy Booster-ыг нь ашиглаж болно гэсэн. Ганцхан Lotus-оор бичихчихгүй гэлтгүү. Aetherlens болон Octrine Core Fight модыг бол тэгж бас авч болдог. Arcane Boots-ийг нэг авч шалтгаан бол тэр шүүтээ салгаж болдог. Тийм байна залуусаа. За дөрөв өндөр бол Smoke дарчихсан Atomic багийнхаа. За Ward-ыг бол зоос учраас хэсэг аднаж байгаад Ward-ын дээрээсээ мэдээлэл авч байгаад оройдоол гэж бодоод байгаа шиг байна. За Ward-ных нь мэдээллийг ямар ч хэсэг болоод авахтлаа. Pinches Center-ийг зоосноор Ward-ыг амжилттай устгасан Varys-ийн үед. Ward-ыг нь устгасан учраас тэгээд жоохон ухрах гэж би бодож байна. За санааг нь бол мэдчихсэн байгаа Army Genesis багийнхаа. Сери баларх боломжтой Smoke задарсан бол Varys. За Ward-ыг бол шууд зоосон. Сери сум бол виш өгсөн. Сери Yovi Avalanche тоос 2 баатар дээр Yovi өөр дээрээ BKB дарсан. Сери дээр damage хийгээд байгаа хойноос нь багийнх хүмүүс ч гэсэн нэгдсэн бол Тускар унах боломжтой. Тускараа өвдөх юм бол унчлаа шүү дээ. Серигийн өвд. Сери Song of the Siren дарагдсан. Hated. За TP-тэй гараа явж байгаа юм байна. За Сери. За гайгүй. За Сериг бол би шууд Revenge хийх гэж бодлоо. Yovi-гийн ерөнхийдөө BKB-г хараад тэгээ Revenge бол хийсэнгүү. Гэсэн дүгнэлтүүд бол миний би бол хүрлээ. Army Genesis баг. За Hated. За мэддээр Sentry зоосон. Энэ Dream-ийн өвдөх юм бол Nagaгийн илүүшингүүдтэй алдаж байна. Уусал энэ Dream-ийн үндсэн үүрэг нь бол тэр Nagaгийн илүүшингүүдтэй алдсах. За 20 левелийнхаа B-form attack talent-ыг авч байгаад ерөнхийдөө Nagaгийн илүүшингүүдийг цэвэрлж явна гэж бодож байгаа хөөр бол яг л миний хэлснээр. За Army Genesis баг бол 27 минутанд 17-13 гэсэн килээр цатгаар цувралыг бол тэргүүлээд байгаа 4 коннектортын даваатай. За Ward-ыг бол зоосон. Ward-ны мэдээллийг за одоогийн байдлаар бол аваагүй юм байна. За Yovi. За Regeneration Rune-тэй. За ямар ч бас Ward-ных нь мэдээллийг авсан учраас налахын болоотой Atomic баг. За Smoke бол дарсан. За сум явсан ч гэсэн Vision-гийн мэдээлэл аваагүйсэн учраас Серигээс боломжтой гарахгүй л Серигийн өвдөх юм бол David George Revenge гэсэн 3-4 баатар дээр Revenge басан бол Yovi-гийн үед маш хурдан хугацаанд BKB-г дарж байгаад дийл хийхээр болсон. За DB бол энэ чинь Enchantress дээр damage-лээд байгаа. Enchantress-ийн үед Mirror Image дарчихсан. Sing of the Siren уншаагүй байгаа. Enchantress унсан бол Серигийн үед за голтон гүгээд байгаа. Сери за two tag вэ энэ Dream-ийн өвдөх юм бол Lucifer унших боломжтой. Энэ Dream-ийн Godlike Monster Kill Triple kill бол дуурсан. Ultra kill-ийг дуурж байгаа юм байна. Нэмээд Rampage хийх боломжтой. Энэ Dream Rampage хийх үү? За хийхгүй юм байна. Тоглоомн дээр ялбал бол Rampage-с илүү чухал зүйл гэдгийг бол надаар хэлүүлэхгүй мэдж байгаа. За Rampage бол шуналтахгүй, шуналтаж болохгүй. Би хаастал. Би humble. За энэ Dream. За доотлих нь тааврыг авчихсан. Одоо мэдийнхэн тааврыг зулгааж байна. За Humble байна энэ Dream-ийн өвдөх юм бол
Rampage руу шуналтсангүй шүү дээ энэ тамирчин. Тоглоом дээр ялах гэдэг зүйл бол Rampage-с илүү чухал зүйл. За хэрвээ сая Fountain Loon хөөгд орчихсон байсан бол buyback дуураад өөрөө ч өгөхийг үүсэхгүй л. За тийм учраас бол илүү дутуу хөдөлгөөн бол хийж дайлж унахыг бол хүссэнгүй. За YouTube-ээр үзэж байгаа 121 үзэгчд бол бүгдээрээ гоё реакшнгуудаа дараад ирцээ бүртгүүлсэгээрэй гэж би та бүхэнд зөвлөж байна, бас хүсэж байна. За ямар ч байсан Heart of Trask авчихсан юм байна Naga Siren-ийн хувьд гэх юм бол гэхдээ network-ийн хувьд гүүцээг үл байна да Mortling-ийг бол. За илүү farming потенциал өндөртэй хөрөө шүү дээ Naga Siren-ийн чээр бол Mortling-оос. За багийнх нь хүмүүс бол хангалттай space гарахгүй л байгаа юм шиг миний хувьд бол санагдаад байгаа. And I really like the idea of Hex as well. It could be super deadly against the Smurfling, who is somewhat low HP. Banner Dream Deadline дээр гүгээд байгаа. За Yavi, Varied, DB maybe some of the slows coming out for the Tide Hunter you could dodge bush. 38-аас илүү байх ах та бро. За яах вэ? Гэхдээ өөрөө л мэдчихэж байгаа. За Varied, Yavi. За гайгүй. За Killer за 14-21. 11 Canadort-ийн давуутайгаар Army Genesis баг бол цуурлыг бол тэргүүлээд байгаа. Дидэрүүнийг болоод авчихсан. Энэ мөчт бол дай их юм бол мэдээж Atomic баг бол ялах бах. За Hate-ийг болоод за Avalanche тоос хийж байгаа юм. За Hate-т бол угаасаа унах нь ойлгомжтой. Precision 5 дээр тоглож байгаа хэрэг учраас Squish нилээ Squish гэсэн үг. За Squish гэдэг нь болохоор ерөнхийдөө нэлцэнхай. Тэгэд ерөнхийдөө өвхөд амархан гэж орчуулагддаг шүү залуусаа. За Рошон бол гарсан. Яг л гоё тайминг дээр нь зогсчихлоо доо. За Рошоныг авах боломжтой. За дэмэжлээд байгаа. Ямар өндөр дэмэжээр зогчно энэ Morphling бол. Мэдээж base damage өндөртэй өрөө. Нэмээд Idol бас MKB авчих юм бол бүр заахны. За бүр Naga-гийн илүү шүнгүү тэсгүй юм байна штэ. Idol бас MKB авчих юм бол өссөн үедээ ороод хүссэн үедээ бол гарчих нь энэ орд юм. 2 wave form charge-тай болчихдог. Wave form attack гэдэг target 20 level дээр авчихсан тохиолдол бол Naga-гийн илүү шим бол түн дээрээс бол яагаад тэсгүй баг. За Naga-гийн дараагийн хитний сонголт бол за Skadi байж байгаад өөрчлөөд Lincoln болгосон харагдчихэв. Banner Dream. Banner Dream дээр ихэд Ravage ашиглагдах боломжтой. Гэхдээ Aegis-тэй таргад учраас Ravage-ийг бол хойно хийж байгаа юм байна. Jokam дээр ичсэн. Jokam ерөнхийдөө Iodis байсан ч гэсэн тэгээд унчихлаа. Thing of the Siren. За 3 хероо дээр унтуулчихсан бол Jokam унчихсан да. За ямар ч үсэн амьд мэнд яваадсэн Jokam-ийн өвдөх юм бол унчихсан. За хаастлаг бол мэдэхгүй бро. Ямар ч үсэн Army Genesis багт бол одоогийн байдлаар алга. За Avalanche тоос бол хийж байгаа Hate-ийг унаасан бол за Morphling-ийн үед бүр амар dive хийж байна. Adaptive strike хийж байгаа Link-ийг нь гараад өөрөө Naga-гийн дүрээр яваад байгаа. Banner Dream Ravage байхгүй ашиглах хэрэгтэй. За Naga-г бол Avalanche-лээ тоослоод Morphling руу шидсэн. Naga унах боломжтой. Naga унах боломжтой. Роор орж ирсэн. Naga дээр ганц damage ордог ч юм бол wave form байгаа юу? Naga snowball-ын тусламжтайгаар авах гэж олдож байна. Naga унах уу? Wave form хийсэн. Naga-г за унсан. Buyback байхгүй target. За тийм учраас тэгээд одоо баг GG-гээ зарлцахад бол нэх тийм харамлаад ахаргүй харагдчихээн да. Atomic багийнхан бол за Tight Hunter-тэй ч гэсэн мөн адил buyback байхгүй мэн. Нэгснэр GG-г бол зарлалаа. За эхний тоглолтыг бол Army Genesis багийнхан бол амжилттайгаар авсан залуусаа. 33 минутанд 15-25 гэсэн kill ярьцаатайгаар.
happening from their side, but overall this works as well. Still, I think За ийм байна залуусаа. the performance, but also if they want to get to that tier 1 level, tier 1.5, until the DPC, they need those movements and those pickoffs to be there a little bit more. So just faster movements around the map, but the same idea. I think that this team actually does have a lot to offer. Ерөнхийдөө нар манын талаар та нар асууад байна тий. Тэгээ хааслаг хэдүүлээ сонирхъя заяа. За Army Genesis баг руу орчих. Тэгээд Army Genesis багт байсан хүмүүс гэж байна. За хааслаа энд байна тий. За хааслаг юу гэх юм бол maps, matches, events. Execution was really good. I think they've really understood the strengths. Ингээл Army Genesis багт уг нь бол тоглоод л байгаа юм байна. And how we counter this. За Google руу орчих. Obviously, I think automation also has a big question here. We talked about maybe Naga could have gone for a bit of a different approach with maybe 1 or 2 items. You're very tanky, you're very bulky. That's for sure. Like you're a very hard target to take down, but you're going to have a damage issue. You're going to have a control issue, and that is if the Morphling is alive. So you're absolutely correct on that. So Army Genesis багтаа байгаа юм байна. Одоогийн байдлаар бол Wikipedia дээр бол Wikipedia дээр хааслаг бол гарсан гихч мэдээллийг бол зарлаагүй байна. Army Genesis гэдэг энэ ч байна. Тэгээд ерөнхийдөө одоо тоглож байгаа тамирчдыг бол би хувьдаа stand-ын хийгээд байгаа юм болов гэж бодож шít. Хааслаг бол утгагүй гаргах байх гэж би бодож байгаа. Хааслагын хувьд гэх юм бол манай үзэгчдээс ерөнхийдөө том багуудаас түнд санал ирсэн гэдээсэн. Тэр саналыг бол манай хааслаа авах гэдэл ерөнхийдөө өөрийгөө орлон тоглох хүмүүсийг хайгаад байгаа юм шиг би дүгнээд байгаа штэ залуус маань. Тэгээд үтсэн бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээ гарахаас өмнө бол бүгдээрээ реакшн гадарцгаагаараа best of 2-ийн 2 цувралын бол эхний геймийг бол Army Genesis баг бол авлаа. За энэний дараагаар бол Xerxes болоо Unity Gaming. За түүний дараагаар бол та бүхний хүсэн хүлээгээд байсан Lilgan болон Spawn team хоёрыг бол би тайлбарлана. Харин бүүм рүү явж магадгүй тийм том багаас л өрлөн ирсэн гэдээсэн да. Үзэгчтэй өвдөх юм бол. Тэгээд намайг бас дэмжиж урамшуулахыг хүсч байвал donation хийж болно шүү залуусаа миний. Дасны дугаар бол баруун гарталын дээд болон дээр байгаа. Тэгээд арай өөр дэмжихийг хүсч байвал бүгдээрээ гоё Facebook бол тэгээд reaction-а дараад YouTube бол гоё лайка дараад явцгаагаарай. Мөн манай channel-ыг subscribe хийж амжаагүй бол бас subscribe хийхийг бол зөвлөж байна. Тэгээд манай пэйжийн хувьд гэх юм бол олон цэнэглэлтийг байн хийж байгаа. Тийм учраас манай пэйжээр очлоод бас 1xbet болон Linebet Цэнэглэлт хүмүүсээ бол олон цэнэглэлтийг хийхийг бол та бүгдээсээ уриалж байна. Тэгээд миний стримийг үзэж байгаад бас дахин баярлалаа гэж та бүхэндээ бол хэлье. За утгагүй тэгээд дараагийн Гуултан дээр уулзъя. Жоохон хүлээдэг юм да тэгээд гайг баха. Миний өвдөх юм бол бас доошо буугаад зарим зүйлийг зохицуулчаад ирдэг юм уу?
Дэлгэн тоглоно шүү залуу.
back, ladies and gents. Game number 2 time with Army Geniuses versus Neon Atomic here. AG taking the first one. Pretty solid game number 1. Let's see if they can repeat that here in the second one as well. Best of 2s, or series of 2s, however you want to put it here. The BTS Pro Series group stages, as per usual. And a chance for any team to tie up or go straight up 2-0s. Look for those upper bracket spots into the playoffs. I believe there were some changes until today, or maybe until yesterday. But we will have 4 teams in the upper bracket, and then we will have 4 teams starting off in the lower bracket out of the teams that we have in the group. So with the full 10-team setup, 2 of them will be eliminated. That will be a future matter. So for now, we're just going to focus on what will we experience here at the Pro Series with T-Panda and Harry Freak. We also got our good old lads, Aries and Danok, taking on some days as well, but full casting days for a pair, basically. Oh, we also have 3-4-3, not to forget as well, to fill in. So yeah, we are doing full days here, and anything can happen from spicy drafts to wild gameplay, as per usual. And we're going to start things off with a Tusk opener from AG. They're going to take it away from JG. And now the Mars Snapfire. That's a classic. Yeah, it doesn't get more classic than that. Weird though they picked it up into a Tusk. Tusk doesn't really care much about the Mars. He can save people from the arena quite easily, so I'm surprised they went for it. So I'm thinking Neon Atomic, even before the game started, before they saw the bans, they wanted to go for something like this. And I think at least at the start of the tournament, during the group stages, given that they're long, that we're gonna be seeing a lot of like, we don't care what you pick. We are gonna just play our thing because we need to practice with all of the roster swaps that we saw, and we are gonna be seeing throughout the tournament. It is natural for teams to just try to practice as much as they can. Now we put up the Pango to mix things up as well. Another hero with BKB, basically able to roll out through the arena. You have a team fight answer to it too, which I kind of like. I always like seeing as much as possible either BKB builders or heroes that have some type of immunity to move around and away from the arena from Mars. And it takes a lot away from your team fight, but it adds a lot to yours. Yeah, for sure. I mean, Pango is the Mars counter. The only way you can deal with the Pango if you have a Mars is get a Grimstroke, which isn't the ideal hero in the meta. Plus, against the Tusk, it just doesn't work that well. So I'm not sure Neon Atomic are going to be going for that one. Yeah, you have 2 different approaches here. Army Geniuses, they want to win, right? They want to win, so they get into that winner's mentality, which I like the approach of. Let's say if I was a coach of a team, I think I would go for that one. Win as much as you can when you get together, so that you feel good when you play with each other. And I think Neon Atomic, if they just pick whatever they want to practice, that they're gonna be losing most of the games, which isn't a good way to start off your team. So I'm kind of afraid for them here right off the bat at the start of the tournament. Maybe it changes as time progresses. And that is kind of the thing with some of the rosters. Maybe they take some time to build up, kind of get a feel for the tournament, find their own place, what play style works best for us. I mean, it is kind of for some teams, it might be a bit of an experiment on trying something different. Maybe some players have their own visions that they want to pursue. Probably some coaches will be intervening like, no, we do it my way. we do it the way that I like to pull off. But if it's like a very experienced team, it does really start to come out more from the players than it does from the coaches. That was a pretty interesting. I would actually recommend reading the AUI or AUI 2000 Medium blog that he wrote about TI and his coaching perspective of what it was like at the start and what it was when you were going into TI and stuff like that. So perspectives change and teams also mold up and how that kind of works out from a coach's perspective. That was a really, really interesting read. I would recommend that. But outside of that, our second phase bans are through. What would you like to see, Harry, here?
You need a hero that deals with the Pango. Heavy. За Санктити яасан бэ л гэж ерөнхийдөө хүмүүс асуугаад байна. За Санктитигийн өвдөх юм бол өнөөдөр бол Дэлгэн багт бол тоглохгүй гэд мэлэгдэл бол яваад байсан. Тэгээд Санктитиг орлохоор Икигай гэд Монгол тамирчин бол мэдийнхэн зам дээр бол тоглох юм байна лээ. Тэгээд Дэлгэн болон чи юу лээ да. Дэлгэний тоглолт 9-с 9 залуусаа. Дэлгэн бол спаун тим шүү дээ. Дэлгэн бол спаун тимний өвдөх юм бол 9-с тоглолтыг бол их юм байна лээ. On the back of their rolling thunder, but also try to just move around the map, get a kill or two, and then move back. Yeah, powerful tools to at least have some pick-off potential. Good starts to the fights when you have a silencer in your roster. You have Mortimer's Kisses to throw in, Arena. A lot of team fight for Neon Atomic. But what's the downside of having these heavy ultimates? Not just talking about the cooldowns. Is there something else that they're starting to lack when you have all these three in the same draft? Well, looking at them, these heroes can constantly fight. The only thing that they're lacking is tower push. But when you have good team fight, you can always just run. You can choose either we're gonna defend the towers with those team fights, which I think is a little bit worse of a decision. But the other one is just make sure that you use the early ultimates close to the tier 1 towers, and then you're always going to be able to do the damage into them. So I think they're quite okay. Laning stage wise, all three of these heroes do relatively well. So there aren't really some big weaknesses on Neon Atomic other than Silencer maybe being squishy and you getting hunted, right? So if you have that one squishy hero, you die. That's why they get the disruptor. You lose one hero, and then the bonus comes out. This is really solid. Plus, you wait for those ultis to run out. And then once they start retreating, you can also get that kill. So I'm really liking that they went for the disruptor. I think it's a really big pick, and it's a hero that Neon Atomic need to be killing during the duration of the global silence. Because if he doesn't die and the global silence stops, you have to retreat. You're always gonna lose at least a single hero. Yeah, that's where the troubles really start. So it does make sense finding the disruptor with your ults. Most importantly, the global silence. It's a good plan to look for, but it all does come down to vision play. So would you like another hero that is able to like locate and hunt down? I'm kind of thinking puck type of hero perspective. Not necessarily the puck. I don't think it's a really good puck game, to be honest, but something on the lines of that. You have a Tusk and the Pango who are very good at giving you vision ahead of yourself. You don't necessarily need a hero that will spot out the enemies. If you have, for Atomic's side to find the disruptor. They should. Ideally, you would want to have something that is gonna be able to give you vision. But considering which positions are. Драфтыг нь үтх юм бол Army Genesis баг бол Tuskar, Pangolier, Disruptor болон Lifesteal гэсэн баатруудыг авсан юм байна. Харин Neon Atomic багийнхан бол Mars, Snapfire, Silencer гэх баатруудыг пиклсэн байна. Одоо Neon Atomic багийн 4 дахь драфт бол явагдах юм бэ шүү залуусаа. Тэгээд бангийн өвдөх юм бол Army Genesis баг, Marcy, тэгээд Lishak, Blue Seeker, Lina, Batrider гэсэн баатруудыг тослос бандсан бол харин Neon Atomic-ийн зүгээс гэх юм бол Mirana, Root Mother, тэгээд Morphling болон Undying, Monkey King гэсэн баатруудыг бандсан юм байна. Neon Atomic багийнхан бол 4 дахь драфтаараа Naga Siren хэн оруулж ирж байгаа харагдаж байна. Тэгээд дараагийн бан бол сүүлийн мангаараа одоо ямар баатар бандх бол Yeah, for sure. I mean, now when I look at this Naga Siren and the Lifestealer, Lifestealer өдөөс ерөнхийдөө Naga Siren пиклсэн болохоор энэ удаад Neon Atomic багийнхан ялж магадгүй л гэсэн бодолтой би байгаад байна да. Чухам юу болохыг бол би хэлж мэдэхгүй байна. Ерөнхийдөө Naga Siren-гийн Illusion-тэй дийл хийх баатар гэх юм бол Pangolier харагдаж байна.
Ганц тэ Swashbuckle Naga Siren-гийн бүх illusion устгах гэдэгт бол би эргэлзээтэй байгаад байгаа. Ямар ч гэсэн пажиг бол бандчихлаа. But it would be a good approach to dealing with the Naga Siren, and Lightstealer on its own anyways does a lot of damage against the Mars. За Army Genesis багийн сүүлийн багийн pace л явагдаж эхэллээ. Would be really cool to see as a change in the build now when you see this Naga Siren. Also talked about or touched upon the topic of puck-like heroes. За хэдүүлээ гоё reaction-га дарах тусам үзэгчдийн тоо бол нэмэгддэг байх шүү. Тийм болохоор тэгээд хамтдаа reaction-га дараад явцгаая залуусаа. Тийм бол тэгээд үзэгчдийн тоо ихсэх юм бол та бүхэн ч гэсэн дугаатай кастыг бол үзэх бах гэж би хөвдөд дүгнэж байгаа. Тэгээд комент зэгдэрээс нэлээдгүй олон хүмүүс бол бужигнална гэж бодож байгаа залуусаа. Тийм болохоор бас гоё reaction-гуудынхаа тоог нэмээд өгөөрэй гэж та бүхнээсээ хүсье. You pop the flash heap and they just have to run away from you. I guess Naga Siren is already afraid of the Pango, so you don't want to do counters for you. So that would be my best guess. You don't want to be playing against those fat guys in the offlane as the Naga Siren, and you don't want to allow the Tusk to be able to leave the lane. Silencer and the Naga would really struggle against the Pudge. Yeah. So I guess I'm just like, how does it fit in the draft? It's kind of like, unless you play like mid Pudge. I still think you would play an offlane Pudge with a Tusk early levels. Silencer, you kill him a couple of times. Дүүмиг бол сүүлийнхаа пикнийхаа драфтер бол гаргаад ирлээ. Army Genesis багийнхан бол за Neon Atomic за сүүлийнхаа бас пикийг бас хийх гэж байна. За Neon-ы охин тим гэж хэлж болно ерөнхийдөө. Одоо жөр үрчин бат байгаал гээд өөр нэг охин Baker-ны газартай. За өөр чи юу гэдэг вүлээ? Дэлганы хоёр дахь багч нь Purple Paradox гэж яригадаад идэв. За Nigma Galaxy-гийн хоёр дахь баг бол Nigma Galaxy Sia гэдэг. За Slaughter гараад ирлээ. Ерөнхийдөө сайн тоглох юм бол Neon Atomic ялах боломжтой л гэж хараад байна. За Slaughter-ыг үтэх юм бол Doom-ыг нь контрорлоо зогсохгүй бас Lifestealer-ыг контрорлно. Yomig ч гэсэн мөн контрорлох бол Joker-ыг ч гэсэн контрорлж байгаа маань. За яагаад вэ гэвэл мөлийн хэрээнүүдийн ирлэг гэж яригддаг. Гэтэ сери бол айтныхаа сонголтыг зөв хийгээд сайн тоглохгүй бол жоох хэцүү л харагдаж байна. За Naga-гийн illusion бол Yovi зөвлөлт нь эсрэгээрээ бас DP Slaughter дээр Doom хэрэглээд тэгээд хойноос нь хөөгдөх боломжтой. Doom-ыг авсан Slaughter бол өөдөөс нь зохиод зодолтоо зогсоод байх нь бас хайшаа юм. Жоох ухарж байгаад орох хэрэгтэй болно. За тэр үед бол багийнхан тэсгүй байх юм бол бас хэцүү харагдаж байна. Зөвхөнхөдөө яаж тоглохоос бүх юм шалтгааллах юм болоо да. Тоглолтынхаа туршлагаас хамаарч ялах багийг шийднэ гэх юм бол Army Genesis баг л ялах юм шиг харагдаад байна. Neon Atomic багийнхан бол Army Genesis байдаг шиг тийм их туршлага бол байхгүй байх гэж би дүгнэж байгаа. Army Genesis баг бол илүү туршлагатай плеерүүдтэй учраас тэгээд тоглоомыг авчих байх л гэж бодоод байгаа шүү дээ залуусаа. See what the Army geniuses with that dynamic entry on the loading screen are capable of pulling out as we head over to the second game of the series. The last one as well for this one. We still have two best of айлал багаас бол smoke бол дарагцсан. Best of twos after this one. A full schedule with Xerxia going up against Unity Gaming, and then we had Spawn Team versus Lilgun. So stay tuned for those. Full day of Dota ahead for all of you. За Lilgun буюу бяцхан бүгд та бүхэн 9 цагаас үзэн шүү залуусаа. Окей? Ойлгосноо. За Yovo бол ерөнхийдөө тэгээд Naga Siren-гийн illusion-гуудыг цэвэрлээд явчихна. Illusion-д бол тийм ч их ач холбогдол өгөхгүй байна. Army Genesis багийн хувьд. За Ward-ыг нь устгахчлаа даа ч одоо. Зүхэн л явах нь дээ. Сум бол Army Genesis лахтаа илүү туршлагатай гэж үзэх юм бол хэдий Slaughter байгаа ч гэсэн тэгээд Slaughter-ыг нь бол дүүмдэд авах юм бол Atomic баг балархал юм шиг харагдаад байгаа шүү дээ.
Энэ өдрийн бас хэцүүлийн явж магадгүй слардарт нь контрол болж юм болол. Гэтэ эсрэгээрээ мид бол энэ лейт гейм дээр бол слардаар өөрөө баларчих гэдэг лейний авсан ч гэсэн өөрөө зодуулж өгöd идэх шүү дээ зарим слардарууд бол шууд зодолж чадахгүйгээр. Иргэдөө пикний өвдөх юм бол атомик талтай байгаа. За гэтээ туршлагын тал дээр бол Army Genesis гэж бодож байгаа учраас Army Genesis-ийг ялчих гэж бодоод байгаа шүү дээ залуус минь. They won the game easily. Now this is when it's going to be a walk in the park. Obviously not how the game works, but still. This is reaching out a bit. Yeah, for sure. This is a Luzify-ийг үүдэх юм бол Scatter Plus-та нэг авчихсан юм байна. Нэгдэ Cookie-гээ авч авахгүй л гэж бодож байгаа юм л та double snage. Scatter Plus-ыг шууд хийгээд эхэлж байгаа. Сери бол Ranged Creep-ийг Secure-лэд хүрэх авчихлаа. Scatter Blast-ыг ихтэй ерөнхийдөө харж байгаад л яг Ranged Creep нь баг цустай болоод ирэнгүүт л ашиглахад их төхөөрөмжтэй скил өгдөг. Ер нь сум авах дуртай хүмүүс юм биз дээ та нараа. Army Genesis гэж хэлчихээ да. Тэгвэл тайлбарлаа л хавс сүрэн бродер. Эндүүмэн тайлбарлаа шүү. За мэдээ лейн дээр бол Yobогийн өвд илүү лейн явчих байх гэж би бодоод байгаа. Тэгтээ JJ-гийн өвдөх юм бол айгу яваад байгаа мэн харцсангу. Ямар амар давруу марсан вэ те. Тааврын дор ирж хагаад бүр дина ийж шүү дээ. За ийм ч гэсэн тэгээд Yobогийн өвд бол явн чангаар нь ихчээр левлийн адвент үжиг авах тусам бол Yove илүү давруулан явах ах гэж хөвдөд дүгнээд байгаа. За 3 болон 5 левел эсвэл 6 левел хүрчих юм бол JJ-гийн өвд зөх юм бол тийм ч месс хийхгүй бах Yoveтэй. За DP-гийн өвд бол Sorchod иртэ авчихсан тэгээд Illusion дэн дийл хийн гэж бодож байгаа юм байна. Окей, бродер. За доотлын энэ дэр эцэнгүү гайгүй яваад байгаа юм байна Слардартай. Тэр Silencer за өгч байгаа юм байна. Jokami өвдөх юм бол бүр аварлуун dive хийж байгаа тэгээд Jokami-г алчихлаа. Гэхдээ Jokami-ны хейтдийг бол алчихлаа. Тэгээ Yove TNC байсан шүү дээ бро. Тэгээд одоо бол Army Genesis багт бол тоглож байгаа. Jokami бүр амар greedy бас чуналтай байна. Бүр таварлуун dive хийж байгаа далсан. Тэгээд Naga Siren-гийн өвдөх юм бол I don't give a fuck гэл зогсчихсан лээ энэ нэрээ trip яваад. За space гарна гэгдэх нь бол энэ багтаа баг. За хийтэд унах боломжтой хаших гэж оролцсон. Дахиад л таврын доор руу rush хийж байгаа. За Warcraft ямар нэгэн байдлаар бол болоод байна гэхдээ өөр тоглолтууд тайлбарлана багийн лайта. За ингэснээр ерөнхийдөө киллер цаа 3-ыг болчихсон. За нөгөө л энэ дээр бол энэ өдрийн өвдөх юм бол Varese-ийг бүр амь насаараа л хамгаалаад байна. За энэ өдрийн өвдөх юм бол өмнөх тоглолтын MVP байсан гэдэгт бол надад хинч маргалдахгүй байх. За Yove Midlane дээр Марста тунгаагүй яваад байгаа. Левлийн адвантаж хэмчих байхгүйсэй тий ч гэсэн тэгээд Марста бол дайггүй яваад байгаа шүү. Серигийн өвдөх юм бол яг хүсэн лейнэрээ тоглож чадахгүй л байгаа юм шиг л харагдаад байна. 2 левелтэй лайфстайлерыг баштаад байгаа хэдий ч гэсэн тэгээд юу ч хийж чадахгүй та бүхэн харж байгаа. Магадгүй серигийн өвдөх юм бол стартараар тоглолтгүй хүнч болох юм. Тэгэхээр яаж тоглохоо мэдэхгүй гэсэн үг. За мэдийн лейн дээр яг л миний хэлснээр бол JJ-г алчихлаа. Тос картагаа нийлж байгаад. За Yove-гийн өвдөх юм бол угаасаа ийм лейн юмдна гэдгийг нь би мэдэж байсан. За Марсын өвдөхтэй харьцангуй гайгүй шүү. Last хитүүдээр бол тэмцэх шатаагүй харагдаж байгаа. За доотлын дээр бол энэ өдрийн минут 3 удаа 3 дугаар скил авчихсан. 1 удаа 2 дугаар скил авчихсан.
За магадгүй Falcon Blade юм уу Orvok Corruption ирж байгаа гэдэгт бол би итгэлтэй байна. За Sanctity-гийн хувьд гэх юм бол өнөөдөр багийнхантайгаа тоглохгүй гэсэн мэдээлэл бол яваад байсан. Тэгээд Sanctity-г орлоод Ikigai гээд Монгол тамирчин бол мэдийн зам дээр бол тоглох юм байл шүү санчраа. За энэ ярдэр юм. Бодлын дээр яваад байгаа. За JJ-ийн хувьд гэх юм бол 2 левелтэй Spear, 2 левелтэй Gods Rebuke. За Yobi. Яг л миний хэлснээр левелийг авах тусам явн чангарч байгаа залуусаа. JJ-ийн хувьд бол жоохон хэцүү лейн явах гээд байгаа. За DB дээр за тускаараараа ерөнхийдөө Silencer-ыг сольж байгаа юм байна. DB-ийн хувьд гэх юм бол бас л free lane явж байгаа. За энэ өрдөр юм. Лейн дээр яасан давруу явж байгаа нь энэ вэ? 31 ласт хиттэй эсрэгээрээ Slardar нь баларчихсан юм байна. 14 ласт хиттэй 2 deny-тэй. Уг нь бол энэ өрдөр имийг л контр хийх гэж Slardar авсан шүү дээ. Тэр нь гэхдээ бүтэхгүй байна. Тийм учраас тэгээ баг 10 Genesis баг ялах юм болоо да. За Yobi-гийн хувьд гэх юм бол бүр 6 level хүрээдгсэн. Мэд тэр одоо refill хийх гээд ирэх юм болоо яах юм бол за үгүй юм байна. За доотлайн дээр Сери бол нэлээд баларчихсан байгаа. 18 ласт хиттэй 2 deny-стай. Luzify хувьд гэх юм бол Scatter Blast-а нэг авчихсан Cookie-тэй. Шууд ерөнхийдөө Scatter Blast-а харсан дээрүүдээ хийгээд л хэлсэн тамирчин шүү дээ. Dokam. Явид бол Invincibility рүүнийг бол secure-лж өгч байгаа юм байна. За Yobi мэдийн зам дээр байгаад байгаа. Мэдээлэл нь бол JJ мэдхгүй байгаа. Одоо шууд Rolling Thunder хийгээд орох боломжтой. Rolling Thunder хийх үү? За хийх гэж байна. За хийж гисэн. JJ унах боломжтой. Хойноос нь Joka малхаад ирсэн. Маш гоё болонд бол тааруулж байгаад Rolling Thunder-ыг араас нь хийсээр байгаа юм байна. Тэгээд Swashbuckle-ыг залгуулж хийгээд за киллийг бол Yobi авсан юм байна. За Luzify ерөнхийдөө хүндээ туслах гэж ирсэн ч гэсэн тэгээд хүний санснаар бол болсонгүй. За дээдлэн дээр за DB ганцаарх нь явж байгаа. Гэхдээ 6 өрчихсөн. 6 өрсөн даруйд бол дүүмийг бол өгөх гэж байгаа юм шиг авсангүй. За 6 минутын рүүнийг нь хулгай хийсэн дээ. Yobi-гийн хувьд. Sometimes there's almost no point in getting the bracer. I'm actually surprised that In Your Dream got a bracer on the bot lane rather than a raid band. Luzify 3 левелтэй Scatter Blast, 2 левелтэй Cookie. За дээдлийн дээр за DB унсан бол нэмээд энэ Joka-ыг ч гэсэн унах боломжтой. Joka за маш гоё ацтай байдлаар бол TP-дэд гараа явж байгаа юм байна. За Yobi-гийн хувьд явн чангарсаар, даварсаар. За Mars-ыг бол нэлгэж гисэн. За JJ-ийн хувьд гэх юм бол буцаа лейн дээр ирсэн. 6 левелтэй 1 левелийн gap бол үүссэн юм байна. Сери. Ганцхан power трицтэй. Хойноос нь бол Mask of Madness авах юм байна. Тэгээ Madness-ийн хувьд гэх юм бол тимч гой сонголт гэж би харахгүй байгаа. За хийдтийг унгасан. Yobi-гийн хувьд за нэмээ JJ дээр хараас хэлсэн бол 8 минутын power нь бол дээр гарсан, haste руу гарсан бол за харсан дээрөө JJ-ийн хувьд рүүн лүү гүүгээ явчихсан хэдий ч гэсэн Luzify-ийн хувьд энэ ч тэссээр за буцаа гарах хэрэгтэй haste дараад хүн нь бол туслахаар ирж байгаа. Luzify гарах гэж оролдож байна. Luzify гэхдээ гарах гэж оролдож байна. Luzify за гарч чадахгүй өхөн ойлгомжтой. За Mars-ийн хувьд гэх юм бол за ядчил нэг киллийг бол авсан да. Ингстер килл харьцаа 8-3 гээд Army Genesis баг 8 минутанд бол 2K network-ийн давуу талаар тэргүүлж байгаа юм байна. Sanctity багасаа гараагүй шүү. Standing хийж байгаа л гэдээсэн да. Игай гээд Монгол тамирчин. За та бүхэнд мэдээлэл ерөөхдөө уншаад өгье заяа. Ястчгүй standing хийж байгаа гэсэн юм да. Үгүй юм болов. За мэдээлэл нь байхгүй байна. За энэ ч мид дээр арена боссон. Арена дээрээс нь за эхний баатар унсан бол хоёр дахь баатар гэсэн муу байдал унах боломжтой. Жад орж ирсэн идэг чинь Joka мэ гэх юм бол за маш mystery байдлаар бол амьд үлдэж чадлаа. За хаан тийм мэдээлэл яваад байлаа Sanctity-ийн.
стандын хийлгүүлж байгаа гэсэн. За хаастлал өстөж ихэнх багасаа гарсан байж магадгүй дээ. Танктетиг бол би ерөөсөө хэлж мэдэхгүй байна. Икикагийн өвдөх юм бол стандын хийж байгаа эсвэл бол бүр орсон гэдэгт бол бэргэлзэж байгаа. За Yovi доор за серийг бол унгаачихсан. За серийг өвдөх юм бол юу вэ? Чууг нь бол контрлох гэж авсан баатар нь ингэж амар контрлоод авах юм бол ласт пикэн дээр Слардарыг авсны хэрэг одоо гарах юм бол яах юм бол За рүүнээ бол авчихсан. Аркен рүүнийг бол олж авч байгаа юм байна. За Yovi-гийн өвдөх юм бол маш сайн л тоглоод байгаа гэж би хөвдө харахаар байна. Үгнэхээр байна. Хэлэхээр байна. Магтахаар байна, ярихаар байна. Yovi. Power трицтэй Orb of Corruptionтэй. Окей. За Lucify. Айгу. Дараагийн айтмын сонголт бол Diffusal Blade орж ирэх юм байна Yovi дээр. Мэдээж угаасаа классик бийлд байна. Англиэрийн Swashbuckle хийсэн. За Naga TP-т гэж оролцсон. За гараа явсан да. Маш гоё инстинкт дээр мэдрээ тэгээд цаатлын модонд нуугдаж байгаа гараа явж байгаа юм байна. За гарч явсан даруйд нь бол мэдээж доотлын таврыг авах нь гарцаагүй. Доотлын энэ дээр харин энэ чи лайфстайлер балраад байгаа. Ончглаа да энэ өдрийн өвдөх юм бол за арена болгон жадных нараас бол Mortimer кис залгуулж орж ирснээр за гаргалгаагүй байж таарлаа. Global Silence ч гэсэн яг цагтаа бол хэрэглэгдснээр тэгээд Rage дарах нөхцөлийг нь бол бүрдүүлж өгсөнгүү дээ энэ өдөр юмд бол. За дараагийн тоглолтууд бол BTS Pro Series 13 дахь цуврал CS бусын явчихсан шүү. Тэгээд ерөнхийдөө Аз богод мөн л оролцсон. Аз богуудынхаа тоглолтыг ерөнхийдөө тайлбарлаад байгаа миний хувьд. За Тоскар, гайгүй, Naga Siren, Mirror Image дарсан. Гэхдээ жинхэнэ өөрийгөө зутаалгачихсан. Yovi-гийн хувьд за Arcane курс авчихсан байгаад байгаа. Мэдийнхэн таавар дээр дэмэжлээд байна энэ өдөр юм. Энэ өдрийн Space хэрэгтэй юм болоо да. Энд чи яаж зоогдчих втоо? Гол дээр яг зоогдчихлоо. За зөрүүлээд энэ чи Айшаар цулаа Snowball-ыг хийх гэж орлож байгаад өөрөө унж байгаа юм байна. За Kill-ийг нь бол Lucify явж байгаа. Зөрүүлээд DP доор Slardor-ыг бол алчихсан. За ингэснээр хасах нэг адил багаасан. Atomic багийнхан бол сансныг өтөд гайгүй тоглоод нь. Гэхдээ бол network-ийн өвдөх юм бол Naga Siren-аас өөр баатрууд бол бүгдээрээ баларчихсан байгаа. За Mars болон Slardor хоёр бол тимчих зүйлийг бол би хийж чадна гэдэгт бол итгэлтэй биш байна. За ялангуяа mid болон late game дээр жоохон баларх боломжтой. За reaction-аа дараа нэрцээ бүртгүүлээд reaction-гийнхаа тог 50 болцгоо хийдүүлээ. Энэ нэг хоёр дахь тоглолтыг яасан зөвхөн үзэж байна залуусаа 62 хүн үзэж байгаа юм байна. Энэ тоглолтыг бол 100 авчихсан байсан. Jokami үтх юм бол 3 левелтэй Shards, 1 левелтэй Snowball, 1 левелтэй Tag Team. За доод лейн дээр. За DP дүүмээсээ хэрэглээгүй юм байна штэ Slardarыг алхтаа. За мэдээж Army Genesis багт бол нэлээд ашигтай гэсэн. Одоо дан их юм бол дүүмтэй. За тийм учраас Army Genesis баг бол төвггүйгээр дайна авчих гэж би дүгнээд байна. За доод лейний грэпүүдийг ерөнхийдөө цэвэрлээд тэр нэгийг нь авах орлогыг бол хийгээд байна. За серигийн өвдөх юм бол ямар ч байсан амжилттайгаар тэр нэг таврыг нь авсан. Зөрүүлээд Smoke бол 4 батар дээр дарсан идэж гисэн ганцхан энэ ордор юм. Smoke-нд өртөөгөө.
За дээдлийн дээр бол фармлаад байгаа. Энэ triangle дээр баригдах боломжтой. Triangle гурвалжинлуу орох юм бол Joka мэдээж snowball хийгээд initiate хийн. За Dozify мэдээлэл авсан. Sharks бол GG дээр ирсэн илүү big fish авах бодолтой байгаа бол том загас руу орсон. Өөрөө шийдгүүлж байгаа юм байна. Том загас бол за амжилттайгаар киллийг бол авсан. Зөрүүлээд glimpse болон kinetic field-ийг дарж өгснөөр GG ч гэсэн бадраг боломжтой. GG-г өвдөх юм бол унаад өглөө kinetic field-ын дотор. За мэдээж Army Genius багт бол ашигтай. Илүү мөнгөтэй таргет авсан. Илүү таргетыг авсан гэдэг утгаараас илүү ашигтай юм да, тийм ээ. Core hero-гоор support hero-гоо сольсон. За сери. За хэнийг харсан? Хэнийг харсан болоод ингэж амар гүүгээд байна. За Joka-мыг алах бодолтой байгаа юм шиг байна. Сери гэвд. За орох бол Uzify сери 2. Сери. Удаан бах юм бол баригдана. За баригдсан да сери гэвд мэдээллийг нь авчихсан. Kinetic field болоо түүнэр strike-ийг сери дээр зовоод авчихсан бол сери өөрөө балах боломжтой. Сери. За өгөж байгаа юм байна. Яах гэж байгаад яал болчихлаа ерөнхийдөө Atomic багийнхаа. За JJ юу гэх юм бол нэлээд баларчсан тоглолтыг бол тоглоод байгаа. Тэгээ энэ дээрээ тиймч их ласт хитийг бол хийж чадаагүй нэгдүгээр. За хоёрдугаар гэх юм бол нэлээдгүй үедээ хараасыг бол авсан. Гуравдугаар гэх юм бол багийнх нь хүмүүс өөрт нь туслаагүй. Дөрөвдүгээр гэх юм бол айлынх нь хүмүүс өөр дөр нь нэлээдгүй хоёроос дээш удаа gank хийсэн гэдэг утгаар бол нэлээд хэцүү лейн тоглосон доо Марсевд. Тийм болохоор тэгээ лейндээ бол баларчсан. За өөр нэг шалтгаан гэх юм бол Панглеривд угаасаа илүү батар. Хэвлээ авах тусмаа бол тэгээ Марсаас илүү болоод явчихна гэсэн үг. Мид дээр хейтдэг унах боломжтой. За бүр static storm-ыг хийж өгч байгаа юм байна. За ингэснээр киллийг бол Yove аваа, dominating streak бол дуурсан. Харин Yove-гийн өвдөх юм бол нэмээд даврах бодол бол түүнд байсангүй. Харин тийм ээ туршлага бол илүү байгаа шүү дээ. Army Genius багт бол. Тэм учраас тэгээд стартарын өдөөс бол яаж тоглохоо мэдэж гин. Хизээ ямар үйлчлэл хийхээ мэдэж гин. Ямар кал ямар үед оруулж ирэх гэж гисэн мэдэж гин. За ямар гой манта дуудж вэ сая. За наагаас манта дуудж хийгээд ерөнхийдөө glimpse-с нь дооч хийчихлээ. За глобал сайлс хэрэглэгдсэн бол dive stealer дээр за rage бол дарагдсан. Ингэснээр ерөөдөө дайныг эргүүлээд Army Genius багийнхаа retake хийх боломжтой. За одоо arena байхгүй, global silence байхгүй, Mortimer Kiss байхгүй, ганцхан Song of the Siren л байна. За баларх боломжтой шүү гэхдээ. За барьж авсан. Hate дээр Swash Buckle орж ирсэн бол Joka-м дээр Arcane Curse болон Silence бол хэрэглэгдэж байгаа юм байна. Hatred баригдчихсан. Хойноос нь нэмээд мэдээж Swash Buckle болоо Shield Crash нар орж ирлгүүл яах вэ? За ингэснээр дахин нэг киллийг бол Army Genius багийнхан авч байгаа юм байна. 14-7 гэсэн килл ярьцаатаагаар Army Genius багийнхан 18 минутанд бол тоглолтыг тэргүүлж байна. Өмнөх цувралыг бол Army Genius багийнхаа айлтыг авчихсан байсан. Тэгээд best of 2 цуврал. За дүүндэд авчихсан. За энэчнээс гарна гэдэг бол худлаа. За тийм учраас бол үхчихлээ. За нэмээд дээрээс нь бас Snapfire-ыг ч гэсэн алах боломжтой. Lucify нилээдгүй өндөр дэмэжийг бол Swash Buckle-аас авсан идэж гэсэн хойшоо наалаад гарч байгаа юм байна. За үгүй юм байна. Зүрхлээ дүүм орж ирсэн. Дахин нэг Swash Buckle орж ирснээр Lucify унсан идэж гэсэн дүүмээ бол алдсан. Гэхдээ хойноос нь бол Naga Siren гихч хэрэг бол хөөгөөд байгаа Sound of the Siren бол түүнд байхгүй. Гэхдээ хөөсөөрлөө Joka-м өвдөх юм бол модны аруур нуугдсан. Joka-м TBT орлоо бол хийж байна. Хайж байна. За олсонгүй. За уг нь бол X-ийнхаа ард нь байсан шүү дээ. Ганцхан модны ард орж байгаа. Тэгээд TBT орлого нь бол маш клач плей үжил чадлаа. Маш гоё тоглолтыг бол биднэрт үзүүлж байна. За энэ Dream Mode яагаад бага HP-тэй яваад энэ тэндгүү. За дахиад smoke дараад kill хийх гээд байгаа юм биш үсттэй эднэр одоо яасан ханад цаддаггүй юм бэ? Хожигдчихж байгаа гэдгийг ер нь бол мэдчихэж байгаа юм болоо да Atomic багийнхаа. We've got a murderer on the loose.
But this smoke does not lead into a kill. There's nobody in the bottom lane. Instead, Army Geniuses they go back to one. Жокен балар боломжтой. За бүр окей баларчлаа. Харин Явыг зөрүүлээд Rolling Thunder хэрэглээд за хоёр баатрыг мөргсөн бол Shield Crash гэсэн мөн хоёр баатар дээр орсон. Дахиад Shield Crash болон Rolling Thunder байгаа бол за үгүй юм байна. Disruptor-ыг бол алдчихлаа. За Disruptor-ыг алхад бол нилээдгүй их скиллүүд бол шаардагдсан сая. За Arena Spear гэд ерөөхдөө хоёр том скилл гэж хэлэгдэж болно. За Spear нь яг Arena бол том скилл байсан. Тэгээ Arena-г ерөөхдөө гарцсан учраас Smoke дараад зөрүүлээд орох боломжтой. За маш гоё Snowball орж ирсэн. Naga Siren mana байхгүй учраас баларх боломжтой. Naga Siren-гийн хувьд гарах хэрэгтэй гэдгийг бол тэр мэдэж байгаах. За тийм ч бас гоё мэдрээд гарлаа. Окей, бротер. За Явыгийн хувьд JJ-г алах бодолтойгоо за Infest Bomb бол задарсан. JJ бол унжсан. Нэмээд Lucify ч гэсэн муу адил унж байгаа юм байна. Түүнийг ижлэгийн хөв тавилан хүлээж байсан байж багийнх нь хүмүүс одоо гарах шаардлагатай гэдгээ мэдээд модны харуул бол нуугдчихсан харагдчихна. Hate-ийн хувьд Arcane Curse-ийг хэрэгжилчихсэн. DB-гийн хувьд гэх юм бол дагар нь cooldown-тай болчихсон учраас түүнлөө орж чадахгүй. Hate-д бол тэрийг мэдэж байсан. За Infest Bomb хэд явах хэрэгтэй. За одоо л Рошон ороод уг нь бол тэр хоёруудыг түүгээд outpost-ыг нэзлээд тэр гурвал нь өгсчихвэл одоо яадах юм бол доо арми жинэсээс багийнхан. За reaction-га дарж амжаагүй хүмүүсээ бол бүгдээрээ гоё reaction-га дарцгаагаарай. YouTube-ийн үзэгчд бол бас лайка дарцгаагаарай. За last pick нь бол starter байсан шүү залуу маань. Тэгээд starter-ыг өвдөх юм бол контролсон ч юм байхгүй тоглоод энэ одоогийн байдлаар. Юу бодож starter pick-ийг нь би өстой хэлж мэдэхгүй. Гэхдээ starter бол лэнд бол нэлээд суул явчихсан live stealer-ийн үед байсан. Is this like a timer now where Atomic is feeling weak? За сери. За PK бич байхгүй ганцхан Madness-тэй явж байгаа юм байна 21 минутанд. За сайн слар дараад бол уг нь бол Madness аваад тоглолдог. За яг л миний хэлснээр одоо Рошон зохиод эхэллээ. За Рошонуудыг авсан даруйдаа бол тэр хоёруудыг нь түүчгэн тэр хоёрыг түүсэн даруйдаа бол Outpost-ыг нэзэлчихнэ. Outpost-ыг нэзэлсэн даруйдаа бол тэгээд high ground буюу tier 3 нь өгсөн гэсэн үг шүү дээ. Snapfire-ийн хувьд хэм бол Red Pack авах бодолтой байгаа бололтой. За JJ Yavi JJ мэдээллийг авсан бол 3 өндөр бүр smoke дуурч байна. JJ үүд доор байсаар л байгаа юм байна. Yavi дээр kill хийх гэж оролдох гээд байгаа юм бах та. Yavi дээр kill хийж болох ч гэсэн өөрөө балан шүү дээ JJ үүдх юм бол ийм хариуцлагагүй плей хийх гээд байгаа юм бах та. За үгүй. За тийм байна. За өөрөө баларх боломжтой юм бол за үгүй юм байна. За соло kill-ийг бол хийж эхлэе Yavi дээр. За харин Naga Siren-гийн өвдөх юм бол Sing of the Siren дарж байгаад л тэгэл гар шаардлагатай юм бол одоо нэг TP-дэд баригдчих юм бол TP-н cooldown-тай болно. Ингэснээр ерөөхдөө жоохон хэцүү л тоглох бах та. За үгүй юм байна. За TP-тэй гараа явчихлаа. За Sing of the Siren дарах шаардлага бол байсангүй түнд. JJ-ийн саяны соло kill ерөөхдөө багийнхандаа нилээдгүй цагийг бол хожиж өглөө гэж би харчихлаа сая. За live stealer-ийн хувьд гэх юм бол амь насагч нь хулгайлан гэдэг баатрын хувьд гэх юм бол тэгээд айгүй л яваад байна. Ээжстэй учраас юунаас ч яах айдас байхгүй түнд. No fear. За магадгүй нэмээд бэкэп явах шаардлагатай гэж би бодож байна. За яагаад гэвэл global silence орчихсон тохиолдолд бол rage бол тийм ч амархан дарчихгүй. За тийм учраас тэгээд бэкэп хэрэгтэй юм бол одоо бэкэпийн хувьд гэх юм бол strength item-аар бүтдэг учраас тэгээд өөрөх нь base damage-ийг нэмэхээс гадна бол нэмэх damage өгнө. За нэмээд бас нэлээд удаан хугацаанд бол spell pierce immunity болгож өгнө шүү.
За Yobi одоо багийнхантайгаа нийлэл нэгдэж л явахгүй бол ганцаараа явах юм бол тийг шийдвэрлэх боломжтой. Сул талыг нь бол мэдээд байгаа. Jokami өвдөх юм бол такси болчихсон гүүгээд байна. Initiate хийж бол дайныг эхлүүлэх боломжтой. За Jokam хайж байна. JJ-г бол олж харсан. JJ харсан даруйд бол даагардаа гарсан идчихсэн барьж чадах нь барьж чадсангүй шүү дээ. За барьж чадсан. За хойшоо глимстэй тухрааж байгаа юм байна. За түүнд бол BKB байхгүйсэн учраас юу ч чадахгүй нь бараг гарцаагүй бах. Yobi-г өвдөн чи роллинг тандараа дарчихсан гүүгээд байгаа. Үсрээд байгаа, өнхрөөд байгаа. За Сэриж. За BKB тарж байгаа. Jokami-г алсан юм байна. Тэгтээ ганц суппортод BKB тарна гэдэг бол шал утгагүй хэрэг юм шиг санагдаж байна. За ингээд л Naga саяранд free farm өгөөд бах уу? Army Genesis багийнхаа ямар нэгэн зүйл бодох хэрэгтэй вэ Army Genesis багийнхны өвдөх юм бол хэмж агрессив тоглож бол чадахгүй Army Genesis багийнхаа адилхан фармдад л яваад байна. Гэтэ фармдад ах юм бол Neon Atomic багт бол хэцэнгуй бас ашигтай гэж хэлж болно. Яагаад гэвэл Naga саяран гэдэг хэр бол илүү фарминг потенциал өндөртэй хэрэг. За хэддэг бол олоо шийтгэж эхлэе. Ингээд вар зогоорол гэсэн шиг шийтгэж байгаа юм байна. За Yobi-гийн хувьд өөр дөрөө лотосоор бавчихсан. За ингэснээр глобал сайлансаас гарч чадна. За өөрөөс corrosive phase-с гарч чадах юм байна. Arcane course-с гарч чадна. Naga-гийн хүлээснээс гарч чадна. Энэ л дайггүй сонголт. За JJ Yobi за гайгүй. За Naga саярынгийн өвдөх юм бол Mantaтай, Orchid-тэй, Trask-тэй араас нь бол мэдээж Blue Tour-ыг авна. Ерөнхийдөө энэ патчн дээр бүх Naga саярын плеерүүд ингэж тоглодог болчихсон байна лээ. Ерөнхийдөө миний үзэж байгаа бүх про тамирчид бол Naga саяран дээр ингэж тоглож байсан. Авах шаардлагагүйсэн ч Blue Tour аваад тоглоод байдаг байсан. За Blue Tour-ны өвдөх юм бол бас л ашигтай үнэтэй айтем да. За өөрийнх нь Magic Resist-ийг нь бол ихсгээд өгөн, damage өгөн, нэмээд дарсан таргетд бол critical-аар цогцолтуудыг үзүүлнэ. Нэмээд division-ийг арилгана. Хүчтэй айтемын хувьд хүчтэй айтем гэхдээ олон таргетын өдөөс бол юу ч хийж чадахгүй айтем. За 5 өндөр бол smoke-ыг дарж байгаа юм байна Atomic багийнхаа. За Yobi-гийн хувьд за баригдсангүй маш гоё дагер авт байла. Англир Yobi саяны дагер авт бол үнэхээр маш гоё хийж чадлаа. За Naga саяран дэлс бол яваад байгаа. Ерөнхийдөө Aegis дуусан гэдэг мэдээллийг нь бол мэдээд байгаа юм байна. TP-гийн өвдөх юм бол мөн л ижлэх маш гоё дагер бол TP авт байж чадлаа. Серигийн өвдөх юм бол бүр хойноос нөөхийг хүссэнгүй. Mortimer Case-ээр мэдээлэл аваад серигийн стандасыг гэж хүссэн идэж гисэн тийг серигийн өвдөх юм бол стандыг бол хүссэнгүй. За энэ тэндгүүл ерөнхийдөө лейн гараад яваад энэ да Army Genesis багийнхаа. Дүүн байгаа учраас баг Army Genesis багийнхаа дайныг initiate хийгээд эхлүүлчих юм бол маш гоё л харагдаж байна. Naga саяран дээр дүүмийг хийчих юм бол тэгээд л болчихно тэртээ. Сери баригдахад ойрхон байна. Серигийн хувьд хойшоогоо налж байгаа. Сери налсан идэж гисэн баригдах боломжтой. Серигийн хувьд за тойроо гарч байгаа юм байна. Дүүмийн хувьд крипиг нийтчихлээ. DB энэ ч мэд дээр Yobi баригдсан бол Yobi амьд минь 9 минут гарч чадахгүй маань глобал сайенс дуурчихсан. Naga-гийн Sing of the Siren багийнхныхаа комбог чанчих уу яачих уу? За JJ буцаад арина хэрэглээд ретейк хийх боломжтой. Yobi байхгүй гэдэг утгаар бол Atomic багт бол одоогийн байдлаар бол ашигтай харагдчихэв. Гисэн идэж бол 4K network-ийн давуу бол Army Genesis баг талдаа 28 минутанд 14-21 гэсэн килл ярцаатаар 4K network-ийн давуутай Army Genesis багийнхан бол тоглолтыг бол өргүүлжлүүлж байна. За гисэн идэж Yobi байхгүй, smoke тадарсан Verizig болох боломжтой бол Lucify-ыг стандчихсан.
Сорчд ирт байгаа in your dream Rage дараад бүр голд нь орж байгаа юм байна. Дэмжлээд байна. Серигүүд маш түргэн хугацаанд унчихсан. DP BKB дарсан бол Марсик ч гэсэн алж байгаа юм байна. In your dream-ийн хувьд гэх юм бол нэмээд Lucify ч гэсэн унаах боломжтой. Jokam Hate-ийг шанаадад авсан бол түүн дээрээс нь damage-ийг хэрэглээд In your dream-ийн triple kill дуурсан mega kill streak хийж байгаа. Яа. Яави байхгүй ч гэсэн биднэрт падгүй шүүл гэж дайныг бол хийсэн баг сая. Үнэхээр л падгүй гэж бол чадлаа. In your dream. Assault Curious. Мортиган. Мьолнер. Башер. Сэлрэж. Хойноос нь бол Агним шарт. За Yobигийн хувьд гэх юм бол Lotus Orb-тэй. За хойноос нь бол жоохон танкер хэрэгтэй болсон учраас тэгээд Агнимыг авах шаардлагатай гэж үзээд Агнимыг quick point-тэй ч гэсэн гүгээд байгаа юм байна. Jokam. За Outpost ямар ч гэсэн эзлээд авчихсан бол Jokam өөрөө шивт хүлэх боломжтой. Хойноос нь Mars үсрээд орж ирэхгүй юм бахта. За үгүй юм байна. За Kinetic Field бол Jokam дээр хэрэглэгдсэн. Өөрх нь багийнх нь хүний зүгээс. За Infest Bomb бол задарсан. Sing of the Siren байгаа юм болоо да үгүй юм бол In your dream үгдэх юм бол 3 баатрын үед юу чадахгүй байна. 3 баатрын дунд юу ч чадахгүй байсараад унсан бол Global Silence босод үлдсэн хэрэнүүд төр бол дуугарсан. Дүүмийг бол хэрэглэх шаардлагатай байна. Дүүм яагаад дүүмээ хэрэглэхгүй байна вэ? DB-гийн үгдэх юм бол Lifestealer-ийн үгдэх юм бол ажиллаа хийгээд байна. Yob-гийн үгдэх гэсэн мөн адил ажиллаа хийгээд байна. Харин ганцхан дүүм Yobi өөр дээр Lotus Orb дарж байгаа дээр Regeneration Rune-ийг activate хийж байгаа юм байна. За Roshan орох бодолтой байгаа бол дээр Roshan-ы үгдэх юм бол хараахан төрөөгүй. За гэхдээ бол шалгаад л байгаа. 2 секундын дараа бол Roshan төрнө. За Roshan төрсөн үү? За төрсөн. За Roshan-ыг бол маш хурдан хугацаанд авчихна. За яагаад гэвэл Starter-тай баг учраас нэмээд Naga-гийн 3 дугаар скил нь бол armor-ыг нь хасаад өчгдөг. Magical damage-тэй лөө physical damage-тэй лөө Naga-гийн 3 дугаар скил. Ямар ч гэсэн armor-ыг нь хасаад байдаг санагдчихэв. За Corrosive Haze зоож байгаад л тэгэл сайхан Roshan-ыг авч байна да. За авсан. Naga саяран бол Aegis-ийг авчих та. Хоёр дахь Roshan учраас short дээр Roshan байсан. Secondary life, and look how big this Naga is compared to the last game. 31 minutes, 430 CS, 8 kills and unkilled this game. You're gonna be needing a lot from Army Geniuses right now though. They are getting to Ямар хоёр баг үлгсэн байна. Neon Atomic гэдэг ерөнхийдөө Neon багийн хоёр дахь баг гэж хэлж болно. За нөгөө багийнх нь өвдөх юм бол Army Geniuses гэдэг Монголын номер 1 тамирчин гэгддэг хаастлаа тоглож байсан баг. За саяхан бол багаасаа гарсан юм шиг л байна. Үзэгчдийн мэдээллийг хараад хатвал тийм л үнэлэнд би хүрлээ. Бүүмрүүл шилцсэн гэдэг байгаа хаастлаг. Үзэж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Бүгдээрэнд нь орой мэндийг хүргэе. Бүгдээ реакшнгуудаа дараад явцгаагаараа залуусаа. Нэмээд намайг дэмжиж donation хийх боломжтой шүү. Миний дансын дугаараа өгөх юм бол баруун гар талын дээд болон дээр байгаа. Exactly. Like Seri in the last fight was just hammering down in your dream. He was making sure that the Jokam за нэг дахиад такси болчихсон яваад байгаа. Энэ your dream-ийн үдэх юм бол таксинаасаа бууж байгаад Naga-гийн illusion-гүүдийн цэвэрлэн гэсэн бодолтой байна. Ерөнхийдөө Lifestealer гихчээр бол за Mjolnir авчих юм бол Naga-гийн illusion-гүүдтэй дийл хийж чадна гэж өөрийгөө боддог. За гэхдээ хангалтгүй байдаг. За Mjolnir аваа зогсохгүй нэмээд бас Battle Fury авах шаардлагатай байдаг. Эсвэл бол MKB
За одоогийн байдлаар бол MKB авах шаардлагатай юм байна. Яагаад гэвэл нагаас ирэнгч хэрэг бол өөр төр нь Butterfly байгаа. Butterfly юу гэх юм бол хөрхи evasion өчгдөг. За Lucify унах боломжтой байсан. За BKB-г ямар ч хэлсэн дараагүй. За DB одоо шууд BKB дарах бах. За үгүй дарсангүй. За Song of the Siren байхгүй учраас одоо бараг дан хийх бахаад та. За энэ өдрийн үдх юм бол MKB аавна гэж үзэж байгаа юм байна. Яг л миний хэлснээр. School Basher-тай, Mjolnir-тай хойноос нь бол MKB авах шаардлагатай мэдээж ойлгомжтой тэр бол Battle Furi авчвал яах юм бол тоо. За Varize өвдөх юм бол бүр лотосоор бүгдээр авчихсан яваад байгаа юм байна. Кросив хийсэн л ерөнхийдөө ороод ах тийм сонирхолтой биш байна. За Жад орж ирсэн бол хойноос нь сери Silting Crash хийгээд стандчхан баашны станд ч гэсэн орсон. Йоо live stealer. My man, юу яаж явж байгаа юм бэ залуу минь? За Хёвигийн үед бүр арга ятаад Мясторм авъя гэж бодож байгаа юм байна. DB-ийн өвд энэ ч серитэй man fight хийгээд байгаа. Серигийн өвдөх юм бол бүр BKB дараад өөр дөрөө зодоод байгаа. За сери гэхдээ энэс гарч чадна гэж би бодохгүй байна. За нэмээд бүр манаг болчихсон BKB байхгүй. Зэр одоо явдаг мах болчихсон юм байна. За дүүмийг сая сери дээр зоож өгсөн бололтой. Jokami өвдөх юм бол унах уу? За snowball-ыг хийгээд цаг хоцсон. Jokam өөр дөрөө BKB дарсан Anshard хийгээд жүүхлэх гэсэн орлого за амжилтгүй. За нэг трейд чадлаа. За DP-ийн өвдөх юм бол за дажгүй фармтай яваад байгаа хэвчээ ч гэсэн тэгээд багийнхан дээр л ирээд туслах хэрэгтэй юм болоо да. За high ground руу өсөж байна Atomic багийнхан. За Army Genesis багийнхан ерөөсөө ялах бодлогүй л юм шиг тоглоод байна да. Давуугаа автахад ерөөсөө пүшлэхгүй. Наагийг фарм тусаар байгаа тэгээд одоо ерөөдөө хүртэх ёстой зүйлийг хүртэж байна. Нагаас ир унах боломжтой. Thunder Strike, Kinetic Field. Гэхдээ damage-ийг бол хийж их чадахгүй байна. За DP, Shivag дарж байгаа. Тэгээд хөөсөн Нагаг за Glimpse-тэй бариад авчихсан бол хойно комбо хэрэглэгдэж байна. Нагаг үлдээх үү гарах уу? За багийнхан хүмүүс шийднэ. За үлдээж байгаа юм байна, үлдээж байгаа юм байна. Aegis-ний тайминг гэсэн яг тэгж таарж. Нага бол намаа үлдээгээд гарчгаа брос гэд. Ерөөхдөө хойно. Бас нь үлдээд үллээ шүү дээ. За энэ өдрийн өвдөх юм бол Orb of Corruption-тэй, Basher-тэй, Mjolnir-тэй нэмээд хойноос нь бол MKB-г сайтмиг бол авах гээд байгаа. MKB-г авсны дараагаар бол Abyssal Blade авчих واخ. Тэрний дараа юу аж болох вэ? Battle for юу эсвэл дайдуулаасаа. Reaction-оо дарцгаагаар залуулсан. 89 үзэж байгаа юм байна. Дэрц бол ямар ч гэсэн 50% бол хүрчихсэн байгаа. Зөрүүлээд та нарын тир 3 чинь 5-ыг авандаа л гэж зандалтайгаар л ерөнхийдөө тир 3-ыг нүдэд байгаа бол ухарчихлаа. За fake back юм шиг л харагдчихээн. За үгүй юм байна. За ухарж байгаа TP-тэй за дахиад фарм нүдэх гэж байгаа юм байна. За наагаасаа байхгүйсэн шүү дээ. Ширэлж байгаад авчихгүй явта. Ямар сэн шийдвэр гаргаж байна Army Genesis багийнхаа. Нааган buyback байхгүйсэн сая. Өөрсдөр нь хамаг скил нүүсэн шүү дээ. Rolling Thunder байсан. Static Storm байсан. Boom байсан. Walrus Punch байсан. Нааган хүчгсэн байсан. Яг энэ моментыг далимдуулаад тэгээ саяны тир 3-ыг авах байсан юм да. Army Genesis багийнхан жоохон сэн тоглоод байна. Энэ өдрийн өвдөх юм бол глобал сайлсанд өччөөд байгаа учраас тэгээ сатаныг авах шаардлагатай гэж үзээд сатаникийг аваад за корор нь бол авчирж байгаа.
За тэр дөрвийн айтнууд аль үжээ буугаад хэлчээ залуусаа. Сатанихтай болсон. Нёрдрэмийн үед. За DB доор явсан. Smoke задарсан. Shivos-код асаасан бол дүүмийг шууд Master хийж байгаа юм байна. Маш гоё таргетыг бол олсон. Marcy ус гар шаардлагатай болсон. Сериэр нь хойно баларчгаад байгаа. Yovig сери дээр damage шуулаад бол энэ Yortrim багийнхан туслахаар ирсэн. Энэ Yortrim за 3 4 5 зөхөд иргэдээ серийг унгасан бол Yovig өвд энэ 3 баад дөрвөлж баатартын роллинг тандраараа мөргөөд байгаа shield crash гэсэн муу айдал Marcy арена эцэст нэг юм задлагдсан. Ингэснээр дүүм унсан бол нэмээд live stream-ийг ч гэсэн унгааж байгаа юм байна. Yovig-ийн өвд бол унчихсан. Ингэснээр 3 4 баатрыг бол амжилтаар Neon Atomic багийнхан бол алж чадсан. Килээ хэвцээ 28 24 comeback бол явагдаж эхэллээ. Яа хэцүү байна. Army Genesis багийнхан сая яг тэр 3-ыг нь аваад тэгээд л ерөнхийдөө fake back хийх байсан юм да. Би ч одоо юугаа мэдхүвдээ продоглогчтой хажууд. За хортой үж магадгүй ихтэй бас тий. Манай нэг үзэгч хэлсэн байна. Maybe. Одоо тэгээд баг жиж болж байгаа юм шүү. Buyback байхгүйсэн гэдэг бол аль бол мэдчихсэн. Яви болсон энэ Yortrim-ийн үтх юм бол тэгсээр үж зүгээр ороод унчихлаа шүү дээ. JJ-г л ерөнхийдөө гүцээгээ дүүмийн өвд хөөсөр байгаад алчихсан байсан бол энэ дайныг бол авах байсан да. Гэхдээ бол buyback бол дугуурлаа. Song of the Siren дарж байгаад гарч явж байгаа юм байна. Naga Siren-гийн өвдөх юм бол Naga Siren-гийн ерөнхийдөө network-ыг нь team бол 35,000-тай байна. За Лилганы тоглолт бол 9 цагаас шүү залуу минь. 9-с 11-ийн хооронд байсан. 10-аас ч эхэлж магадгүй болчихлоо. Энэ тоглолт ерөнхийдөө сунжаад байна. За refresher shard-тай age-стэй нэмээд cheese-тэй юм байна. Atomic багийнхан бол kill ярцаа 28 24 41 минутанд Ronka network-ийн давуутай. Өвхөн Naga Siren-гийн л ерөнхийдөө network-тай л байгаа гэж хэлж болно. Нэмэх 10k нь бол Naga Siren л ерөнхийдөө алчих юм бол тэгээд дайныг авах боломжтой гэдгийг бол Army Genesis багийнхан бол мэдж байгаа юм болов уу, мэдэхгүй байгаа юм болов. Naga Siren-гийн өвдөх юм бол өөхөх шаардлагатай байна одоогийн байдлаар. За DB-гийн өвдөх юм бол бүр за орсон доо. За хоёр өрөөнд дөр бол арена болон жад орж ирээд хойноос нь бол нөгөөлний хилээдсэн Mortimer Kiss-ийн комбо бол хэрэглэгдсэн. За тэгснээр хоёулынгийн нь бол чамчглаа. Yowie унсан. Doom унсан. Айлч buyback байхгүй. Disruptor ч гэсэн муу адил унсан. Live Stealer-ыг ч гэсэн адилхан хөв тавилан хүлээж байгаа болтой. За team wipe бол явагдсан. Ингэснээр ерөнхийдөө best of 2 цувралын 2 дахь геймийг Neon Atomic баг авснаар тоглолтын харьцаа бол 1-1 боллоо. Залуусаа. Жохон зөрөг муутай тоглоод байна Army Genesis багийн өвдөх юм бол advantage авчаад тэгээд зөрөгтэйгээр бүшлэхгүй юм аа. Naga Siren ерөнхийдөө фарм дуулаад байвал хэд дээр ялахгүй гэдгийг бол мэдчихсэн л байх хэвээр Army Genesis багийнхаа. За Slar дарааг бол маш гоё лейн дээр нь бол чансан. Мэдэн дээр нь яасан Naga Siren ирлээ энэ дээр бол ерөөсөө фарм өгөөгүй. Сэрний тэгээд жоох хэцүү л байна да Army Genesis багийнхаа. За намайг дэмжих сонирхолтой хүн байвал donation л гэж болно шүү залуусаа. Нэмээ дээрээс нь гарахаасаа өмнө бүгдээрээ гоё реакшнгуудаа дараад гарцгаарай. Гэж та бүхнээсээ хүсье. За миний бие бол одоо дараагийн тоглолтыг бол тайлбарлана. Unity Gaming нөгөөх нь
юу вэ да Exercise Unity болон Exercise хоёрын тоглолтыг тайлбарлана. Түүний дараас бол Лилганы тоглолт бол явагдаж байгаа шүү. Лилганы тоглолтын дээр бол би жин галыг асаанаа залуулсан. Гал бол асан харин үзэгчд хэр байх болтоо тэр үед. За реакшн гадарцгаагаарай. Намайг үзсэн бас баярлаа гэж та бүхнээсээ хүсье. Тэгээд тийм ээ дараагийн тоглолтын дээр тэгээд уулзцай залуулсан. За guys тэгээд дараагийн тоглолтоор олсоо. Одоо Unity Gaming болон Exercise гэдэг хоёр багийн тоглолтыг бол би тайлбарлах юм байна шүү дээ. Үтсэнд нь баярлаа. Үнэхээр их баярлаа. Түр баяртай. Thank you guys for enjoying my stream and cast.